Оройн төргийн эрхэм үзэгчтэй топ сэдв хилцүүлэг нийтлийн нэвтрүүлэг эхэлж байна. Тэр энэ удаагийнхаа бид топ сэдв за халах голыг тойрсон 500 мянган га газрын асуудлыг хүндээ ярилцгаа. Өнөөдрийнхөө зочдыг үрсэн ингээд зочдод танилцуулъя. За Дорнод аймгийн нутгийн зөвлөлийн дарга Зохтоотар шудуг иргэдийн фронт хөдөлгөөний тэргүүн за халах гол сумын уугуул Арслан за халах гол миний нутгийн төрийн бас байгуулгын тэргүүн Батжил за халах гол нутгийн иргэдийн өмгөөлөгч Батаяр нар манай студид ирсэн байгаа. Ингээ халах гол тойрсон асуудлаар бид одоо ингээ хэлцүүлгээ эхэлж байна. За ингээ Дорнод аймгийн нутгийн зөвлөлийн даргаас эхлэе. Ер нь яг халах гол юу болж байна вэ? За энэ их хурлын 2015 оны 7 сарын 9-ний өдөр батлагдсан халах гол хөдөөж хүн чөлөөт үсэн тухай энэ тогтоол 75 дугаар тогтоолыг анх бид нар нэгэн хожуу сонссол доо. Өөрөөр хэлэх юм бол халах гол сумын иргэд өөрсдөө бид нар хаасан. Мөн одоо Улаанбаатар хоттой амьдарч байгаа Дорнод аймгийн иргэд бас бусад өөр хүмүүсийн иргэд ч гэсэн болж ирсэн. Тэгээ бидний хувьд бол ерөөсөө энэ асуудал ер нь ямар шатндаа яваад яагаад иргэд ямар мэдээлгүй явд юм бэ гэдэг дээр нэгэн акцент өгсөн. Тэгээ иргэд бид нар ярьж байгаад ер нь бас иргэдтэй бас уулзах хэрэгтэй юм байна гэдэг одоо санал нийлсэлтэй. Тэгээ энд бол дандаа зүрх сэтгэлээр яваа суул ингэж нэгдсэн юм бүгнэр хэрэг болсон юм. Өөрөөр хэлбэл одоо Батбаяр өнгөрлөгч бол бас би Батбаярыг танихгүй. Тэгээ Эрдэнэт гээд манай хөлийн бүр сумын хэрэгт бас хүлж өнгөрлөгч юм залуу байдаг. Тэрнтэй ингэ санал солицчихсэн. Аа энэ асуудлаар яриа. Тэгээ Батбаяр энэ хоёр хоорондоо ирсэн юм шиг байна. Тэгээд энэ ер нь болохгүй юм байна. Энэ ер нь энэ бол зөвхөн халах голын асуудал биш. Энэ бол сурны хэмжээний асуудал байна гэдэг яригдав. Тэгээд бид нар уулзчихад марааш өдрөөс нь ер нь одоо үндсэн хуулийн систем хандах хэрэгтэй юм байна. Их хурлын гарагт хандах хэрэгтэй юм байна. Хууль ёсоор бид нар одоо энэ асуудал тавихгүй болохгүй нэ гэдэг. Бид нар яг хууль эргэсэн талаас нь ярьсан. Тэгээд иргэдтэй дараа нь бид нар 9 сарын 8-нд албан ёсоор үндсэн хуулийн систем хандсан. Өнөөдөр хүртэл одоо хариу өгөөгүй. За дараагийн одоо сарын хугацаанд явж байгаа даа дугаарыг дуусгах гэж байна. За их хурлын дараа мөн саглаа өгүүлсэн, шаардлага өгүүлсэн. Мөн одоо хариу ирээгүй. Аа тэгээд бид нар бол яг газар дээр нь одоо иргэний нийгмийн байгууллага, тийм ээ төрийн бус байгууллага, тэгээд өнгөөлөгч өнгөөлөгч нар бид нар хамтраад халах гол сумн дээр очсон юм байна. Тэгээд ялт бүр дээр ч очсон, сумын иргэдтэй ч уулзсан. Нэг л байр суурь дээрс. Бид нар бол мэдээлэл өгсөн тийм ээ. Ерөнхийдөө энэ хуулийн талаас үндсэн хуулийг одоо ингэ зөрчсөн байна, салбар хуулиуд дээр ийм асуудлууд байна. Энийг одоо ер нь таанар юу гэж бодож байна гэсэн. Иргэд бол энэ дээр бас бохирдлттай хүлээж авч урдлаж энэ асуудлууд ирж ирсэн. Бид нар энд бол тэмцэж байсан. Одоо ч энэ асуудлыг бид хүлээж авахгүй гэдэг нь асуудлыг иргэд бол тавьж эхэлсэн. За нэг талаараа одоо юу гэдэг халах гол одоо нутгийн өнөөдөр чөлөөт бас болгоно гэдэг бол одоо халах голыг тийм үү Дорнод аймгийн бол одоо нэг хэсгийг одоо хөвшил давчих байгаа усыг хурлын шийдвэрэ гэж ингэж харагдаж байгаа. Тэгэхээр ер нь чөлөөт бус болж байгаа газар нутгууд их баяртай байдаг. Тэгэхээр ягаад одоо энэ чөлөөт бусыг ингэж эсэргүүцэж хүлээж авбаа гэдэг нь олон нийт их анхаарлыг татж байгаа. Энд дээр та дуугүй юм уу яаж гэж? Аа чи 100 мөнгө халахтуулсан 100 нэгтэр бол заа хэзээ ч идэхгүй. Хашны ашиг болчтой. Уу энэ сүүлийн хэдэн жилд эрх баригчдын амлсан бүхэн хутлаа болж байна. Хоёрлогоо тамид туучлаа, тавдлогоо одоо байхгүй болчтой. Нөгөө олцоогоор артун баяжаа сайхан амьдэн гэсэн байхгүй болсон. Ерөнхийлөгчийн хэлдгээр охно хатун тамид туучсан. Одоо самураа гоо Чингис хаан баахан мөнгө олсон хайлтсан мэдхгүй. Одоо бүр босгоод мөнгө олох юм болдохгүй болохоор газар нутгаа тавиад одоо 16 оны сонгуульд энэ их хөрж байгаа нам арах гэж байна гэж ирээд хатгах сур арах байхгүй болчлоо. Тэрнээс зарчмын хувьд чөлөөт төс гэдгийг ном журмын дагуу байгуулад хуулийнхаа дагуу одоо хийгдэх гэвэл мэдээж ард түмний амьдрал сайжрах ёстой. Өнөөдөр энэ төр засагт итгэхгүй байгаа болохоор энэ бол маш нацтай асуудал юм аа. Газар нутгаа өгнө гэдэг бол орд газраа өгснөөс өшөө бүр долоондор юм бол нэг баахан хүчээрээ суучна дараа нь бид нар гаргаж чадахгүй болчихно. Одоо Оросын холбооны улсууд одоо алс тогтнод одоо хэдэн сая хятад газар тариф эхлэх гэж байгаа юм. Нутгийн огтуудаа нэмгэтэж үзсэн судлан гэр бүл болсон хүүхэд төрсэн. Нөгөөх нь одоо гаргаж чадахгүй байх болж байна. Тэгэхээр яг л ийм байдал Монгол давтагдах гэдэг энэ бол бүр маш ноцтой зүйл. Энэ бол айл нэг иргэний хөдөлгөөн юм уу, айл нэг нутгийн намын асуудал биш. Энэ л ерөөсөө Монголын иргэн болгоны өмнө маш чухал асуудал болж байна.
одоо бид дуурахгүй бол хоцорно. Тэнд болохоор бид өөнийг эсэргүүцээд байна. За өнөөдөр хүнс хөдөө аж ахуйн сайд Бурмаа ахлах тэмцэх газар хандаж, за энэ одоо халах голын бүсүүдэд Бурмаа 500 мянган га газар олгоогүй. За өмнөөс нь дарга нар одоо 40, 50 мянга, тийм ээ 30 мянган газар одоо олгож байсаа гэдэг ийм баримтыг одоо ахлах тэмцэх газар өгч, за Дорнод аймгийн зарим сумдын басрант аймгийн удирдлагуудыг шалгуулах одоо хүсэлтэд тавьсаа. Энийг одоо манай одоо өнгөлөгч батар яаж харж байна? Тэгэхээр одоо бас буруу хүнлүүгөө байж хэлээ тэмцээ яваад байгаа юм биш үү гэж. Тэгээ ер нь бол ийм байна л да. Бусдын хувь бас үйлдэлийг далсан зогсоох нэрээр өөрөө хувь бас үйлдэл гаргах эрх байхгүй л дээ. Бусдад яг зүгээр төр төслийг санаачлагч этгээдүүдийн хувьд бол тэр газрыг хувь басаар зарсан тухай баримтуудыг гаргаж ирж байгаа нь саашилтай. Энэ нь л яг эргүү үеийн 203 цагтснаар тэр газар тариалангийн хувь тогтоом зөрчсөн гэдэг зүйл ангаар шалгагдаад тийм ээ. Ингээ явчихад болохгүй зүйл байхгүй. А гэтэл үүнийг дайрамдуулаад нэгэнт танаа эрх баригч нар танаа сумынхан ийм үйлдэл хийдсэн юм чинь би одоо энэ газрыг одоо улс газар мэдээд авах штеп гэдэг улсын нэр барьж тийм ээ. Энэ чөлөө төс болгох тогтоолыг дэмжих энэ арга хэрэгжүүл болохгүй. А 1-р 2-р ер нь бол яг зөвхөн 2009 оны 4 сарын 17-р тогтоол гэдгээр тэр иргэдийн хурлын дарга халах голсон иргэдийн хурлын дарга насан хөөгдөг 30 мянган га газрыг бол хан солон өгдөг компани шилжүүлсэн тухай баримтууд байх нь байгаа. Тэгэхдээ энэ бол газар тариалангийн тухай хууль болон бусад одоо тэр засаг даргын иргэдийн хурлын гаргах саналын эрх мэдлийг хүрээд бол хийгдсэн зүйл. Яг зөвхөн энэ дээр жоохон хэтрүүлэн ашигласан тийм зүйл бол байж магадгүй эргэн гинтэргийн шинжтэй зүйл гэж магадгүй. А гэхдээ энэ алдаа дутагдлаа. Өнөөдөр 5 сарын дараа 2009 оны 11 сар 37-р тогтоолоор тэр 17-р тогтоолоо хүчингү болгоцсон тогтоол нь байж гэж. Тэгэхэд ч тэрийг ярихгүй байхгүй. Зүгээр тэр анх олгосон тогтоолыг барьчихаа. А тэр эрхцүүн муу үр дагавраа харьлагсан тэр захирамжилсан актыг ярихгүйгээр ер нь өмнө өөрт ашигтай байдлыг тайлбарлаад байгаа юм л дээ. Энэ нь өөрөө энэ ямар нэгэн аргаар энэ чөлөөт бүс гэдэг тогтоолыг 75-р тогтоолыг батлуулах хэрэгжүүлэх энэ уларсан санаар үл зүтгэхэд байгаа юм болов уу гэсэн байдлыг харъя. За тэгэхээр одоо усыг бүлээ 75-р тогтоол гэдэг одоо манай усыг бүлийн гишүүд батсан. Одоо яг Бурмаа батсан гэдээ бас яхаар бас буруу олчиход байгаа. Энэ чинь усыг бүлийн өөрийн тогтоол тийм ээ. Тэгэхээр мэдээж одоо яг унс төрчд энэ халах гол сум чөлөөт бүс байгуулахыг ер нь ямар өнцгөөс харсан гэж та бүхэн өөртөө харж байгаа. За ер нь 75-р тогтоол өөрөө бас яг ямар их ашгуудыг те хөндөд байгаа учраас ингэж эсэргүүцэл жагсаал хийгээд тийм 75-р тогтоолыг одоо шүүмжлээд хөдөө аж ахуйн сайдтай бүх одоо мод хэмжээнд хүрвээ. За энэ дэр одоо халах гол миний нутаг төрийн бүс байгуулалт гэвэл тайлх уу. Тухайн тогтоол наадмын өмнө 7 сарын 9-нд батлагдсан. Гэхдээ яг наадмын өмнө батлна. Ер нь баяр ёслолын өмнө хүмүүсийн анхаарал сарнисан тийм нэг баярын уур амьсгал орсон үед батлсан. За тэр батлсан тогтоолынхан төсөл нь бол 2 хүн хүч байсан. Эхлэн гişүр өөрсдөө яриад байгаа шүү дээ. Тэгээ тэр 2 хүч дээрээ бол тэр төсөл болоод бүх тэр судалгаа, эзэмшлийн ажлууд тэнд ерөөс нэгч тийм юм байгаагүйгээр тэр төсөл нь тэр 2 хуудас батлагдсан байна. Тэгээд халахгүй сумын иргэд бол энийг бол хийж хожуу ойлгосон учраас энэ дээр анхаарал тавиад ер нь бол нутгийн иргэд ямар нэгэн мэдээлэлгүй байна. Талсан тогтоолт бол ер нь юу болоод яагаад гарч байна гэдгийг тэр санал тавьсан учраас нутгийн зөвлөлийн дарга тогтоотор халахгүй нутгийн төрийн сургал өнгөлөгч нартай халахгүй төч уулзалт ярилцаж өгөх шээ. Иргэд ер нь яг юу гэж хэлэх ямар ойлголттой байна? 75-р тогтоол бол өөрөө нэг чөлөөт бүсийн хуулаар чөлөөт хөдөө аж ахуйн чөлөөт бүсгээ баталсан. Тэгэхээр тэр хөдөө аж ахуйн чөлөөт бүсийн бүс нь бол чөлөөт бүсийн хуулаар явах учраас тэр нь бол чөлөөт бүсийн хуулаар уншаад судалсан юм шиг аахгүй тэр үс чинь. Тэгэхээр яаж ойлгож байна гэхэлээ 75-р тогтоол чөлөөт бүсийн хууль хоёр бол яг үүндээ бол Монгол улс алахгүй нутагт бол үнэхээр ашиггүй юм. Улсын хуулийг тогтоолж өрсөлдөв. Ашиггүй гэдэг нь яаж вэ? Ашиггүй гэдэг нь хинд одоо ямар нэгэн байдлаар хоёр зэргийн дэглэмтэй одоо ямар нэгэн байдлаар хинд атны хөрөнгө оруулалт орж ирж хинд үйлдвэрлэж хөдөө аж ахуйн бүтээтгэн үйлдвэрлэж байна. Энэ нь бол
ямар нэгэн одоо Монгол улсаас тэр үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнүүд нь гарахтаа ямар нэгэн татваргүйгээр гараа авчих. Монголд ямар нэгэн тэр одоо ашиг болоод тэр юм бол үнэхээр одоо тийм бол харагдахгүй. Тэгэхээр ер нь бол яг Дорд ангийн халахын сумд бол бас ингээд гадны компаниудаа газар эзэмшүүлээд буцаад одоо авч ирсэн тохиолдлууд бол байдаг юм байна. Тэр нь одоо Солонгосын Койка компани тийм үү? Одоо 200 га газар одоо бас эзэмшүүлээ тариан аваад арай буцаад одоо авч ирсэн юм тохиол байдаг. Одоо хамгийн гол нь халахын сумын одоо энэ чөлөөт бас болгож байгаа 500 мянган га гэдэг бол энэ тоо бол хүмүүсийг анхаарал татчих л да. Тэгэхээр нутгийн зөвлөлийн энэ 500 мянган га зэрэг одоо яг халахын сум юм уу? Ер нь хичнээн одоо сумд орох юм. За энэ талбай хэмжээ та бас тодорхой тэр ширээд бүсийн зааг нь хэлж өгөөч. А хоёрдугаар цагаараа энэ 500 мянган га бас дэлхийн улс орнуудаа харьцуулахад зарим бол улс орны бүхэлний улсын газар нутгаар тэнцэл байх шиг байгаа. Тэгэхээр энэ га газар хичнээн тийм ээ одоо чөлөөт бүсийн ямар одоо зүйлүүд хийнэ гэдэг бас гэрээ контракт байгаа юм бэ? Энэ нь бас анхаардаг. Ер нь бол газар нутгийн хэмжээ нь өөрөө их сонирхолтой байна шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол өмнө чөлөөт бүс байгуулж үзсэн нь монголч үзсэн. 500-аас 1300 га газар л чөлөөт бүс байлаа шүү дээ. Яруус. Гэтэл тэднээс ч одоо хэд техник. Өөрөөр хэлбэл хөдөл мөнгөний талбаар үзэх юм бол 7000 хөдөл мөнгөний талбаа. Эндээс одоо өрхөн дахин руу явах чинь өрхөн ороод тэгвэл өргөн 50 км-ийн тийм л хэмжээний газар шүү дээ. Тэгээ газар нутг нь өөрөө их онцлог газруудыг бас авцсан байна. Бөөр нуурын чинь наадхын зүүн талын хэсгийг бүгдийг аваад цаашаа хойшлоо бүр хил хүртэл явцсан. Тэгээ хойдлоор нь орох боломжгүй. Бөөр нуур чинь өөрөө бөөр нуур чинь энэ одоо олон улсын конвенцээр тэр одоо юу дотор орчихсон газар шүү дээ. Тэгээ тэгтэл тэр газрыг бид нэг их чөлөөтэй хэн нэгэнд өгөх юм боломж нөхчихэд байгаа байхгүй. Тэгэхээр тэр газар нутгийн өөрөө тэр экосистемийн хувьд маш эмзэг хар шороон өрстэй зарим газраа 50 см, зарим газраа метр гэртэй. А тэнд тэр хөрсөөр өөрө хэрвээ энэ юг ашиглаад эхлэх юм бол эрсэл үүснэ. Өөрөөр хэлбэл сүлжилт үүсэх юм боломж байгаа. Тэр чинь аль одоо 60 70 оны үед эрдэм шинжилгээний эрдэмтэн судлаачдын одоо шинжилх ухааны үндслэлээр бол ер нь одоо халах гол бүс нутгийн тэр газар тариангийн талбайн 30,000% л одоо газар тариалангаар ашиглаж болох юм байна гэж гарсан байна. Гэхдээ 30,000 гэдэг чинь дараа нь тэр 30,000 хэдэн жил ашиглах юм? 50 жил ашиглах юм уу? 60 жил ашиглах юм уу? Дараа нь эргүүлээ дахиад 30,000 хэрэглэх юм уу гэдэг асуудал гараад байна. Тэгэхээр энэ одоо боловсруулсан тогтоол юм дээр бол тэр тэзү буюу тэр эрдэнэ судлаачдын санал дүгнэлт ерөөс оруулаад аа тэгэхээр тэр санал дүгнэлтийн үүшээ гарчихсан гэж байна. Тэгэхээр тэрийг бол ерөөс ашиглаагүй байгаа. А мөн одоо энд сонирхол татаад байгаа төрийн дээд удирдлагууд бол нэг зүйл дээр маш анхаарал татах хэрэгтэй байсан. Тэр нь юу гэхээр нэгдсэн үндэсний байгууллагын хүнсний байгууллагын тайлан гарцсан. Тайлан дээр бол энэ өндөр хөгжилтэй орнууд, энэ буурай тийм хөгжилтэй орнуудын газар нутгийг булаах үе шүүрэх гэдэг нэр томьёогоор авдаг. Тийм одоо байдал үүсчихсэн гэдэг. Тэрийг бид нар анхаарал татах хэрэгтэй шүү дээ. Газар гэдэг бол бид нар эртний үеэс модон шанооны үеэс хааны үеэс газар бол одоо улсын үндэс юм аа гэдэг. Газар дээр маш их ач холбогдол өгч ирсэн. Газар нутаг гэдэг бол одоо энэ бол манай улсын оршин тогтнох асуудал юм аа. Гэтэл бид нар тийм асуудлаар хандахгүй маш хоймгоо хандсан. Тэгээд энэ дэр юу харагдаж байгаа гэхээр төрийн ажлын стандарт буюу төрийн одоо тэр боловсруулж байгаа нөхдүүд бол маш хариуцлага хандсан. Өөрөөр хэлэх юм бол нэг яамны ажлын нөгөө яам булаач авчихсан. Тэрний үс хөх тэр 2014 оны Засгийн газрын 402 дугаар тогтоолоор чөлөөт бүсийн асуудал бол аж үйлдвэрийн яам л их хэвээр боловсруулах хэвээр. Тэр санал нь ч гэсэн би ус судлаад үзэж ирсэн л да. Тэгтэл яам бол хариуга өгөхдөө бол энэ асуудал бол манай чиг үүргийн асуудал байна. Энийг бид боловсруулна гэж өгсөн байхад л хүн сэтгэж байгаа юм өөрө боловсруулаад ороод. Ингээл асрагч зөрчлүүд бий болоод байгаа хэрэг. Тэгтээ өнөөдөр бид одоо бол чөлөөт бүс гэдээ яриад байх тусам бид нэг тийшээ яваад байгаа. А бид одоо 74 дугаар тогтоороо цуслах гэдэг асуулаар яримаар юм шиг байна. Тий. За. Тэгэхээр бас яг энэтэй холбоотой 75 дугаар тогтоолыг бас яг хүндэж ярьж байгаагүйгээр 500 мянган га газар гэдэг тийм ээ. Тэгэхээр улсын хурлын бас энэ тогтоолын тухай одоо бид өнөөдөр ингэ халах гол гэдэг яриад явж байна. За тэгэхээр энэ газрын тухай гэж хэл байлаа. Одоо иргэд нэг юм зүйл асуугаад байгаа. Энэ Бурма сайдын 500 мянган га газар олгох эрхтэй хуулийн субъект мөн үү? А улсын хурл 500 мянган га газар олгох тийм ээ. Эрхтэй бас тогтоол
хөлтөх байгууллагууд, за Монгол улс одоо газрын албан гэж бий, газрын тухай хууль гэж бий тий. За тэр хүмүүс одоо газар төлөвлөлтэй одоо кадастрын мэрэгчлүүд бий. Тэгэхээр энэ хүмүүс өгдгөөмөө одоо энэ хин газар өгдөг юм бэ гэдэг ийм асуулт яригдаад байна. Тэгэхээр 500 мянган га газрыг яагаад Бурмаа сайдыг өгсөн гэдэг га, яагаад бас 500 мянган га газар гэдэг энэ хэмжээс гарч ирсэн бэ гэдэг өгсөн санаа сонирхолтой байгаа байхгүй. Энэ дэр ямар судалгаа? Улсын хурал 75 дугаар тогтоолоор чөлөөтсөн хуулиараа газар юу чөлөөтсөн хуулийг баталчихлаа. Засгийн газар дээр ихэнх нэгчжээ. Тэндээсээ засгийн газар бол чөлөөтсөн захирчийг томилоод сая чөлөөтсөн захирч бол чөлөөтсөн хуулиараа тэр 500 мянган газрыг өөрийн эрх хэмжээний хүрээнд эрх мэдлийн хүрээнд хуваах эрхтэй болчихжээ. Тэгэхээр 500 мянган газрыг чөлөөтсөн захирч өөрөө захиран зарцуулах эрхтэй болчихжээ. Захирч байна уу? Захирчийг нь бол засгийн газар бол захирчийг томилсон тэр томилгоо ямар нэгэн тэр захирамж тэр тогтоолууд бол зүйлхгүй гарахгүй хаал та. Тэн дээр бол янз бүрийн ярина бол явагч байгаа. Халахгүй халахгүй дээр хөдөө аж ахуйн яамнаас нэг тийм халахгүй төсөл гэж санаачилж тэр ажиллаулж байгаа тэр чөлөөтсөн захирч ингэж байгаа гэж нөхрөө. Халахгүй чөлөөтсөн захирчаар томилох юм уу томилж байгаа сургалтаа эсвэл тийм томилох магадaltaй байгаа гэсэн тийм яринууд л ярьж байгаа. За энэ хууль талаас ер нь одоо Бурмаа сайд 500 мянган га өгчлөө гэх хүмүүс одоо ингэ яриад байгаа шүү дээ. 500 мянган ганы тухайд бол улсын их хурлын шийдэлт энийг бол. Ер нь бол газрын тухай хууль тогтоомжоор бол яг нь зөвхөн 1000 гагаас дээшхийг бол ер нь засгийн газрын тогтоол болон түүний үгээр шийдэнэ. Одоо эрх өхий байгууллагын юм тушаал доктор шийдвэрээр түүний хянан үзсэн нэц шийдвэрлэх. Тэгэхдээ үүнийг бусдад олгох та эзэмших буюу ашиглах, өмчлөх гэсэн гурван хэлбрээр болгоно. Олгохдоо мөн одоо тухайн газрын хэвлийн дор юу байна? Археологи, палеонтологийн судалгаа, геологийн судалгаанууд үед иж бүрнээр хийсэн байхыг шаардна. Хүн амжийн тухайн одоо орчин тойронд аюул хөнөөл учруулж болзошгүй байдал, техникийн эдэнцхийн үндэслэл, байгаль орчны наривчсан үнэлгээ гэх зэрэг албан тоотуудыг бол бүгдийг шаардна. Эдгээрүүдийг бүрэн хангасны эцэст тухайн одоо газар дээр үйл ажиллагаа явуулах гэдэг этгээд манд санхүүгийн ямархуу чадвартай энэ тухайн мөнгө нь одоо тэр оруулж ирэх гэдэг мөнгө нь одоо үнэхээр одоо хууль ёсны тийм мөнгө юм уу биш юм уу те тухайн одоо газар дээр үйл ажиллагаа явуулж дууссаны дараа тухайн газрыг ямар хугацаатайгаар яаж буцаан эзэнт нь олон шилж ирэх юм улсад нь яаж хүлээлгэж өгөх юм гэх мэтчлэн маш олон зүйлүүдийг одоо хамгаалтгаар өргөн хүрээтэйгээр хамарчдаг. А гэтэл энэ бүх зүйлүүд бол байхгүй. Таны хүмүүсийн дэж хүн сайд шүүх төгсөн биз дээ. Ачаа шүүхэд өгцсөн байгаа. Яг төрийн нарийн бичгийн дарга мэдээл хийжлээ. Шүүхэд өгчлээ гэд шүүх нийслэлд бол 7 хоногийн дотор нэхэмжлэлээ гаргатуулдаг. Тэгэхээр тэрнийхээ хүрээнд бол шүүх надад нэхэмжлэлээ гаргатуулах байх. А би мөн одоо үн дээр нь сөрөг нэхэмжлэл гаргаад оролцоод өөрийнхөө татгалзлыг бас анаталхаар өмтөдөө гаргаад ингээд явах хэрэгтэй л дээ. Тэгээд тэрэндээ ингээд оролцоо явчихна. А ер нь бол зүгээр ингээд өөрсдийн хүсэл зорилгыг толгон хүлээхэд тул хин нэг нэгтгэдэг айлгын сэрдүүлэх, дарамтлах, шахалтгүй зүйлх ийм арга их хэрэгэлдэг болцсон байна л дээ. Тэгэхээр энэ нь бол тэр арга механизмуудын нэг байх гэж бодож байгаа. За тэгэхээр манай ингээд уулна ингээд бас дэлхийн чиг харуул ингээд чөлөөт бүстэй орнууд бас хөгжсөн байдаг. Тийм ээ ер нь чөлөөт бүсээ зүг одоо хөгжүүлэл бас улс орны эдийн засгийн их ахистай ажилласан. За яг нь манай Монгол өнөөдөр алтан болоо замын үеийн чөлөөт бүстэй байгаа өнгө төрхөн нь бол манай иргэд мэдж байгаа хассан хашаанууд байгаа. Тийм ээ тэгээ одоо дээр нь одоо халах холын чөлөөт бүс гэдэг бас иргэдэд буухгүй байх шиг байна. А гэхдээ мэдээж халах хот одоо чөлөөт бүс байвал бас халах хот сумд хөгжил ирнэ штэ гэдэг байр суурьтай ярих хүмүүс биэлдэ. Тэгэхээр ер нь энэ чөлөөт бүс 75 дугаар тогтоолыг одоо хүчингү боллоо гэхэд цааш халах гол сумыг одоо хөгжүүлэх зайлшгүй шаардлага гарах байх. Энийг үл яаж вэ? Гөрөө сая хэллээ. Замын үд алтан болог. Замын үдийн чөлөөт бүс байхгүй. Бодтой хэл дээр мянгууч нүглөр байгаа. Алтан болог. Мөн ялгаа байхгүй. Цэрэлэр гарч ирсэн шүү дээ. Алтан болгийн чөлөөт бүс гэсэн. Хотоос хүмүүс очиод зүлгэн дээр юм тавиад зарж байгаа. Тэгээ чирийг чөлөөт бүс гэж нэрлэж байгаа. Цагаан нуурын чөлөөт бүс хаав. Бүгд мянгууч юм болсон. Би дахиад итгэхгүй байна аа энэ нөхдөд итгэхгүй байгаа. Тэр өөрөө хэлбэл урд нь баахан худлаад ярьсан нөхдөд яаж итгэх юм бэ? Нөгөө чоны амнаас гараад барын аманд орно гэдэг шиг болчихлоо шүү дээ. Ман нам юм уу гэж байгаа гарцсан амыг сонгосон ч одоо энэ бүр одоо бүр газар нутгаа зараад одоо сонголынхаа зардлыг л хийх гэж бид хатгах зүйл арга байхгүй болчихлоо.
сонгуул дуусаад ирэх юм нөгөө 4 жилийн хугацаанд дуусаад ирэх цагт нэг сайхан төлөвлөгөө ярьдаг. Угүй наран цацралт агшны хэлсэн үг байгаштай тэр YouTube дээр халах голын сав газарт яагаад газар тарайлан ирэхэж болохгүй вэ гэдэг бүр сайхан тодорхой хэлээд өгсөн байгаа. Гэтэл яагаад ингэж улаараад ирэх гэдэг харахаас өөр арга байхгүй. Тэр сайхан үг гэдэг халах гол миний нутаг хам буурал эцгийн минь үлгийн үтэ гэж тийм ээ. Төний гад манай их хүчний үтсний гой үгэд юм би нэг уншаадахыг аргамжаатай морио чононд алтан бугуйча хулгайд авсан аня бусдад алдаж болохч алгахын газара харь алдаж болохгүй гэж бид гүнээс л айгаад байгаа. Яагаад ингэж вэ гэхээр түрүүн би хэллээ. Нэгдүгээрт энэ бол Монголын ирээдүйн үндэсний аюулгүй байдлаа шууд холбоотой. Хятад иргэд ирээд суугаад бид дараа нь хэрэг гаргаж чадахгүй байлд хүрнэ. Олон зүйл байна. Жишээ нь халах голын хөгжүүлэг бол олон асуулт боломж байх шүү дээ. Зүгээр наад захын гэхэд Дорнтын Чаулсангаас аймгийн төвөөс халах гол хүртэл Буурнуур хүртэл сайхан засмал зам тавиад буурын иргэдээр монголчуудыг байтга одоо энэ хойноос орсууд ирээд одоо ингэж зунжингаа сайхан амарч болох ийм гоё газар амралтын газар хэдэн зуун амралтын газар байгуулахгүй боломжгүй тэнд байна. Бид тэрийг сайхан хийж чадах юм бол хангалттай мөнгө олж болно. Уу яшгүй нь одоо тэр газар нутгт дээр нь одоо ингэж заавал газрын хөрсөө өвдөж нүх ухчиж байжхаа орно. Тэрнийсээ би олон ярьж хэлсэн. Зөвхөн Монголд одоо нядлж байгаа 10 сая малын 100 сая цусыг 100 сая литр цус зүгээр л асахдаг ш нь нэг малаас дондчаар 10 литр цус гарыг гэж боддог л ба тийм ээ бог бод одоо янз бүр л дээ. Тэгэхэд манай 10 сая малаас өөрөө л жилдээ 100 сая литр цус зүгээр асах чинь. Гэтэл 1 литр цусыг биотехнологийн аргаар үйлс суулгаад захад 1 литр цус 100 доллар болдог. За тэгвэл би энэ дээр нэг тооцоо гаргачихлаа. Одоо шин 110 сая малаас бид нар шүү дээ. 1 литр цуснаас 100 доллар болох юм бол 10 сая малаас бид нар 14 доллар Монгол орон олж чадхаар байна. Өнөөдрийн аншаар 20 их 80 төгрөг. За малын нүдхэд одоо нэг нүд 20 доллар байдаг. Бид нар жилдээ 10 сая малынхаа 20 сая нүдийг зүгээр хайчдаг. Гэтэл 20 сая нүд гэдэг маань зөв боловсруулаад зарчдах юм бол 400 сая доллар. За ингээд өөрөөр хэлбэл нийтдээ 14 400 сая юу өнөөдрийн аншаар 24 их 80 800 сая төгрөг болох боломж байна. Тэгвэл монголчууд ямар ч ажиллах шаардлагагүй, газар нутгаа жоох шаардлагагүй бүгд тэрэ ингээд амьдэрч шээ. Өнөөдрийн нөгөө төсөв дутаад байгаа төсөөс хэд дахин их мөнгө ингээд олж болно. Иний тэгвэл ягаад энэ төрийн ирэх барьж байгаа нөхцөлд хийхгүй байна. Мэдхгүй өнөөдөр мэдчихэж байгаа. Иний чинь ганц би хэлээд байгаа шинж эрдэмтэд бүгд ингэж хэлээд байна. Энийг ягаад хийхгүй бол өөрснийх нь хармаанд орох мөнгө байхгүй. Одоо бүр улаан сайн газар нутгаа зарж чинь гэдэг бол энэ бол арай дэмтчихэд байна л да. Тэгэхээр нутгийн иргэдээс асуух ёстой. Нутгийн иргэд үгүй гэвэл тэгэл болохгүй шүү дээ. Ерөнхийдөө ч маань тэрийг хэлчихсэн шүү дээ. Тэгээ нутгийн иргэдээс юу асуусан юм бэ? Үгүйч асуухгүй дээ. Ийм нэр асуухгүй шүү. Тэр чинь цагаат болохоор их гоё ярьдаг. Бүх хүмүүс хуулийн дагуу гоё сайхан хийнэ гэж. Яг бод төлөв дээр яадаг бол бүх хүмүүс өөрсдөө зориулж хийчихэв. Тэр халах голын сав газрын 500 мянган га газраас ард түмэнд нялцсан юу ч байхгүй шүү. Өнөөдөр оюу талгаа юу болж байна? Анх гэрээ байгуулалт 100 сая доллар, 150 сая доллар бол одоо ингээд Монголын ард түмэн өстө барыг дэлхийн хамгийн баян орн болно гэж танжийн баягаар өсөж зурлал одоо нөхдөд явж ирсэн. Юу болсон? 1000 чиг өлгөр 2037 онд одоо анхныхаа ашгийг авнаа гэж сууч. Халах гол бол яг тийм болно. Тэнд дотор орж ирсэн магадгүй хэдэн зуун мянган хятадыг дараа бид нар яаж гарах болж чадахгүй шүү. Тэгээ одоо улсын хурлын 75 дугаар тогтоолыг хүчингүй болгох асуудлыг бас хүндхэн зүйл харахгүй болж байгаа. Тэгэхээр энэ дээр одоо юу дөрөнд ангийн нутгийн зөвлөл за манай одоо хуульчид за тэгээ халах бол миний нутгийн төрийн бас болгоо ямар ажил хийж байна. Энэ тогтоолыг одоо хүчингүй болгох төчлөөд бас байхгүй болно. Тийм үү дахиад халах болын хөгжлийн дахин шинэ концепц ярих асуудал яригдах байгаа. Ер нь бол бид нар аль болохоор энэ асуудлыг бол хуульчин талаас л шийдэх гэдэг л асуудал дээр хатуур баримтлаж ажиллаж байгаа. Өөрөөр хэлбэл бид үндсэн хуулийн цэцэд хандлаа, тийм ээ. Их хурлын дараалт хандлаа. Бид нэр тодорхой асуудлуудыг бол аль болохоор хуулийн дагуу шийдэе. Асуудал одоо цаашдаа ингэж яваад байх юм бол нэг тийм хамгаалалтын байдал орчлоо. Өөрөөр хэлэх юм бол хамгаалалт гэдэг нь юу вэ? Хамгаалалт гэдэг нь чөлөөт ус энэ тогтоолоо барьж авч үлдээх. Өөрөөр хэлбэл цуцлахгүйгээр энийг цааш нь өргөжлүүлэх иргэдэд ямар мэдээлэл өгч ирэх вэ? Маш сайхан төсөл хэрэгжих гээд байна. Халах голын иргэн одоо баяжих гээд байна. Ард иргэд баяжих гээд байна. Эдийн засаг, Монголын эдийн засаг бол маш одоо сайхан болох гээд байна. Гинт одоо 500 сая доллар орж ирэх гээд байна. Эндийг энэ усуу татгалзаад байна гэдэг асуудал яриад байна шин. Тэгэхээр зүгээр нэг засгийн газрын гишүүн гэдэг нь сайд хүн
500 сая төгрөг амнаасаа шууд гараад ирдэг тийм байж болохгүй шүү. Төр юм байгаа шүү. Төр өнөөдөр асуудлаа боловсруулаад засгийн газар жишээлбэл ярьж байгаа өөр асуудал. А энийг бол бид нар ингэж шинжлэх ухааны талаас нь гэдэг юм уу эдийн засгийн талаар нь судалгаа гаргаад 500 сая доллар оруулж ирэх гэж байна. Тэгээ одоо тээзүүгийн ингэж хийчлээ. Хөгжил ингэж ирэх нэ зүүн бүсэд ийм хөгжил ирэх нэ гэсэн асуудал тавьсан боловсруулсан нэг ч баримтч юм байна. Тэгэхээр бид гол нь энийг цуслуулна гэдэг бол цаашдаа цуссны дараа бол бид нар хөгжлийнхэн концепцийг гарах хэрэгтэй. Зүүн хязгаар нутгийг яаж хөгжүүлэх гэдэг вэ? Өнөөдөр яг тийм боловсруулсан одоо сүүлийн 20 хэдэн жил зүүн хязгаар нутгийг яаж хөгжүүлэх гэж байгаа одоо цогц судалгаа гарсан боловч өнөөдөр яг тэрийг хэрэгжүүлж чадахгүй. Өнөөдөр ингээд хатуучлалтай замыг зүүн хязгаар нутгад 300 хэдэн километр замыг л тавих гэж 8 жил зарцуулсан. А баруун тийшээ бол маш их хөрөнгө оруулалт явж байна явж байна. Гэтэл бид төр юм бол бид нар энэ зүүн хязгаар нутгаа илүү хөгжүүлэх үү баруун хязгаар нутгаа хөгжүүлэх үү төр нутгаа хөгжүүлэх үү гэдэг чинь аль хэдийн комиссийн чухлын чухлын айл асуудал гарцсан байх хэвээр. Гэтэл өнөөдөр гаргаагүй юм чинь бид нар энэ тогтоолыг цуслахын төлөө явж шít. Өнөөдөр хөгжил бол төмөр замаар бол хөгжил ирнэ. Гэтэл төмөр замаа бид нар уул уурхаа шүтсэн төмөр зам яваад байхгүй. Бид нар хэрвээ төмөр замаа параллелны дахиад нэг шугам тавиад баруун талаар нь хөндлөн тавиад зүүн талаар нь хөндлөн тавиад хэрвээ зөвхөн ачаа эргэлтийг л бид нар эргэлт явуулсан бол одоо Оросд одоо Монгол ч жилдээ нэг 21 сая тонны ачаа эргэлт явуулж байгаа. Гэтэл би одоо Якунин гэдэг хүнтэй бас уулзч ирсэн л да тэр хүн ч өрөнд даа багт. Тэгэхэд тэр хүн бол юу гэж хэлэхээр та нар энэ параллелны төмөрс танаахан нарийн өргөн зам гэдэл устгарч идэх юм. Танаахан одоо энэ ядаж энэ параллелны замаа явуулчих юм бол бид нар өшөө 10 сая тонн хэрэгтэй нэмж болно гэж ярьж байгаа. Тэгэхээр Эстон улс яаж вэ? Өөрийнхөө газар нутгаар явуулаад улсын төсвийн 20-30% бүрдүүлж чадчихсан. Тэгэхэд бид тэгж газар нутгаа зарж идэх юм уу? Аль болохоор одоо уурхаа шүтэж явснаасаа болоод бид нар тэр хөгжлөө авчирч чадахгүй шүү дээ. Тэгэхээр бид зүүн хязгаар нутгийг бол тэр төмөр зам нь, засмал зам нь одоо бид нар одоо хэрвээ бид нар халах гол руу хүчил хатуучтай замыг тавьчихсан бол өнөөдөр бид нэг юм ярихгүй. Тэр хөгжил ерөөсөө шууд ороод ирэх. Тэгээ төсөлтний асуулт ер нь яг гэдэг манай халах гол сумын тэр төсмөдөд оромчууд ямар байр суурьтай байгаа юм бэ гэж. За саяхан одоо хүмүүстэй ажилласаад Бурмагийн өдрийн сонд төсөө ярьсаар бол оромчууд бас одоо та бүхний ярьдгаас арай өөр байр суурь дээр очсон чинь одоо сайдыг очсон чинь байдал дээр нь өөр байсан. Буруу ойлгосон байна оромтын иргэд. Тийм ээ оромтын иргэд баг одоо энэ халах голын чөлөөт бүсэлхийг баг дэмжиж байгаа гэсэн агуулгатай ярьдаг гэсэн. Та нар болохоор дэмжихгүй гэдэг. Ер нь бол яг ингээд дарамт ангийн иргэд дэмжихгүй гэдгийг илэрхийлсэн гар үүсгэсэн цуглуулсан чи тийм үү те. Илэрхийлсэн ер нь бичиг баримтууд байна. Ер нь бол ер нь аливаа юмыг бол шударгал ярих хэвэл нэг нь болох дээр үгүй нэг нь бол тийм ер нь мэдээлэл дутагдаад байна иргэд бол. Тэгэхээр яг амьдрал дээр бол иргэд бол өөр эсрэг үүсэж байгаа. 100% өөрөөр хэлбэл халах гол сумын 1600 арын хүнл гар бүсгээ зураалнааш ирүүлсэн байна шүү. Тэгээ их хөрлийн одоо зарим гүшүүд бол өргөн барьчихад байгаа. Тий. Тэгэхээр ингээд үзэхэд бол энэ хин буруу яриад байна. Хин худлаа яриад байна гэдэг төрийн сайд нь бол яриад байна уу? Нутгийн иргэд худлаад яриад байна уу гэдэг хоёр ялгаа гараад ирэв. Одоо энэ сүултээ энэ дарангуйлын маягтай иргэд рүү бол их бүдүүлгүй хайж байна. Ер нь та нар бол одоо ер нь нохоо хуцчил гэдэг жингийн цугаа явуулгараа явуу гэсэн маягаар хандж хийж болохгүй шүү дээ. Ер нь төрд одоо гарч ирж ажиллаж байгаа хүмүүс бол энэ иргэдийнхээ үгийг сонсох хэрэгтэй болохоос биш. Иргэдээ буцаад одоо жагладаг гэдэг юм уу тэднийг дормжилдаг ийм нийгмийг бид нар байгуулах гэж 90 оноос сэтгэвгүй шүү дээ. Тэгэхээр одоо яг ингээд зарим хүмүүс төр ажиллаж таадаг байхгүй юу? Маш одоо бүдүүлэг хандлт төр ярьж байгаа бүх хэлэл нь бол одоо зансан, зүгсэн. Тэр бид нар тэр байгаль орчин мэдээж хүн сэтгэлийн байнгын хорооны хурал дээр суусан шүү дээ. Тэр төв аймгаар сонгогдсон хэдэн ч удаа сонгогдсон бэ? Тэр 2-3 удаа гэсэн байх юм дий нөхөр байна лээ. Сүбат болд гэдэг. Тэр бол ерөөсөө шууд цаг инжсэн шүү дээ. Тэр аймгийн одоо засаг дарга 70 дугаар тогтоолын цуслахын зүйтэйг санал оруулж байгаа. Чи юу яриад байгаа юм? Чи засгийнхаа эсрэг явж байгаа юм уу? Чамайг ер нь одоо энэ орон нутгийн хан баахан газар өгсөн байгаа. Тэр чинь илэрүүлнэ. Үнэхсэн мэйг яриад байгаа хөөх. Тэгэхээр бид өнөөдөр одоо ингэж сумын иргэдийн хурлын тогтоол, их хурлын тогтоол бол хоёулаа хэрэгцүү байх. Хоёулаа л одоо төлөвлөлийн байгууллагын гаргасан хэрэгцүү байгаа чинь. Хоёулаа л хүчин төгөл.
Гэтэл сумын иргэдийн урлын гаргасан тэр тогтоолыг л яриад байгаа мөртлөө өөрийнхөө 75-ыг шүмжилж ярихгүй. Өөрөө одоо тэр гаргаад газрыг одоо тэр олон томоор нь авсан нь одоо ч их 30 мянга чинь 500 мянга болчихлоо шүү дээ. Их урлын тогтоол болох тэр 500 мянга бол иргэдийн урлаа гаргасан 30 мянга байдаг. Ийм асуудал байна. Гэтэл ер нь бол халахгүй сумын иргэд ерөөсө бүгд 100% эсрэг үүсэж байгаа. 100% асуудал тэнд бол яагаад гэвэл тэр улсуудын яг өөрийнх нь амьдарч байгаа амьдралт нь шууд юм ин булаач авах гэдэг шүү дээ. Иргэн хүний юм ин булаач авах гэдэг шүү дээ. Гэхдээс нь тэр улсууд чинь эсрэг үүсэхгүй юм. Амьдралынхаа гол баталгаа юм ин алдах гэдэг хэрэгтэй шүү дээ. Тэр улсууд чинь бүгд л одоо маш эмоцтой. Тэгээс сүүлдээ бол төрийн сайдыг одоо юу газар нутгийн дээр аваачаад тэгээ ямар ч одоо бүгэлгүй буцааж яана л гэж яриад байдаг. Энэ чинь амьдрал дээр тэр улсууд чинь амьдрахын тулд зүтгэж эхэлж шүү дээ. Яг энэ төрлөд ингэж хаалт. Яг халах болон уугуул гэдэг зарсан ус асуу гэж бодчихын. Ер нь үдэ 75 тогтоолаа ингээ хамгаалаад усыг бүр юм ирэх хэрэгч тийм үлдвэл яах вэ? Тэгэхээр нэг түгэн гардаг да модон шань юу гэлсүү гэдэг. Бурхан гуйсан ч сүм газар битгий өгөө гэж тийм. Одоо бурхан гуйсан ч урмаад алгадар газар өгч болохгүй. Усын хурл 75 дугаар тогтоолаа хатгалаад үлдэж чадахгүй. Яагаад тэгэхээр би нэг жишээ хэлээ. 1990 онд жагсаал цуглаан хийж яхад 1960 оны 4-р үндсэн хууль хүчин төлбөр байсан. 4-р үндсэн хуулийн ямар ч заалтанд иргэд талбай дээр 70 мянгуудаа 100 мянгуудаа жагсахын бол устгын төвчөө огцорч болно гэсэн үг байгаагүй шүү дээ. Өөрөөр хэлбэл өнөөдрийн ирэх барьж байгаа нарцсан намын нөхдүүд бол яг 60 оны үндсэн хуулийн дагуу хуулиараа бол хууль бусаар засаг ирэх гарцсан нөхдүүд байгаа. За тэгэхээр яа гэвэл дийлсэн арт хүм зүг байдаг юм аа. Арт хүм эцээч дийлнэ. Одоо би энэ үндсэн хуулийг харуулга юм шүү дээ. Энэ үндсэн хуулийг өөртөө гээд үргэлж юм чийдэг. Энэ үндсэн хуулийн 2-16-гийн 10 дэх заалтай. Нийгмийн болон өөрсдийн ашиг сонирхол, үзэл бодлын үүднээс нам олон нийтийн бусад байгууллага байгуулах, сайн дураараа эвлэлтэн нийлэх эрхтэй гэж. Нам олон нийтийн бус бүх байгууллага нийгэм төрийн аюул байдлыг сахиж хуулийг дээдлэн биелүүлнэ гэж байна. Аль нэг нам олон нийтийн бус байгууллагад эвлэлтэн нэгдсэнийхээ төлөө болон гишүүний хувьд хүнийг ядуурлан гадуур хилмэгтүүлэхийг хорино гэж байна. Мэтгэл өмнө шилтэй байха 2016-16-д үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх үг хэвлэн нийтлэх эрх тайван жагсаал цуглаан хэрэг чөлөөтэйгээд үндсэн хууль бидний эрхийг заагаад өгсөн байна. Хэрэг Монгол улс үнэхээр ардчилсан ор муу юм бол тийм ээ. Одоо ямар ч хэсэн заасан дээр байгаа шүү дээ. Тэгвэл Монгол улсын иргэд зөвхөн дорнтын халахгүй гэхгүй зөвхөн дорнтын иргэд тэгээд Монгол улсын иргэн бүр энэ газар нутгаа өхөн эсрэг жагсах тэмцэх бүрэн эрхтэй. Дорнтын иргэд юу гэдэг нь тамсгийн сав газарт байгаа тэр Петродорчин тамсаг энэ замыг хаагаад үгүй энийг болиулаад 75 дугаар тахтуулаад зогсоо гэж жагсах цуглах эрхтэй шүү дээ. Тэрний төлөө ямар нэгэн арга хэмжээ тэр хүнд авах ёсгүй. Тэгэхээр эцсийн үр дүнд арт төмөл гэрэлсэн арт төмөнд буруу өгдөггүй. Арт төмөл энийг төлөө тэмцэх хэрэгтэй. Энэ бол зүгээр нэг орд газраа өгч байгаа асуудал биш. Таны амьдрах газар нутгийн чинь хятад өгөх гэдэг юм аа. Хятад үтэл орсод өгөхөд зөвшөөрөх Монгол хүн байхгүй дээ одоо. Тийм болохоор арт төмөнд жагсах хэрэгтэй, тэмцэх хэрэгтэй. Тоотхгүй дарамт болох төр жагсаал цуглаан дээр боломж одоо би очих ус үгүй хэлмээр арт хүн эцсийн үр дэлхийн дээр тэмцэх ёстой. Тэмцэх гэдэг маань хүнийг буудах гэсэн үг шээ. Хүчээр хий гэсэн үг шээ. Арт хүн хуулийн заасан эрхийнхаа дагуу бүхэл боломжоор ажил хаялт хийх пикет буюу одоо төмөр замыг онгоцны буудлыг хаах, засан замыг хаах юм бол Америкч байдаг, Японч байдаг, Германч байдаг, алсын орн байдаг арт хүний тэмцлийн нэг хэлбэр шээ. Яг л. Тэгэхээр арт хүн болохгүй тэмцэх хэрэгтэй. За баярлалаа. За тэгээ өнөөдөр бас халахгүй л чидэг бас таарсан асуудлаар бас өнөөдөр тодорхой байр сууриа илэрхийлсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээ манай цаг дуусч байна. Ингээд эцсийн зочдод дахиад танилцуулъя. Орон дарганы нутгийн зөвлөлийн дарга зөвтөөр шилдэг иргэдийн фронт хөтөлбөрийн тэргүүн халахгүй сумын уугуул Арслан, за халахгүй миний нутгийн төрийн бас байгууллагын тэргүүн Батчил, за халахгүй нутгийн иргэдийн өмгөөлөгч Батбаяр нар өнөөдөр студиэд ирж үзэж та бүхэнд за халахгүй чөлөөт бүс байгуулсан Улсын бүрийн 75 дугаар тогтоолыг одоо яагаад эсэргүүцэж байгаа шалтгаан за үндэслэлээ одоо та бүхэн тодорхой хэллээ. Ингээд анхаарал үзсэн үзэгчдэд баярлалаа.